Сонгогчдод улс төрийн боловсрал олгож шинэ мэдлэгийг түгээх имиж рейтинг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Улс төрийн имиж гэдэг бол тухайн улс төрчийг сонгогчдод болоод ард түмэнд танилцуулдаг тодорхой нэгэн дүр юм. Тэгвэл энэ дүр та бидний хүсэн хүлээдэг дүр байж чадсан уу, чаддгүй гэдэгт хариулт олох нь чухал юм. Хувцсаар ногтож ухаанаар нь үздэг имиж рейтинг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаартаа ардчилсан намын тэргүүн дэд дарга Санг Жавын Баяр Цогт өртөж байна. Анх одоо юу гэв намайг улс төр гэж мэддэг болоход байж л байсан хүн. Нилийн бас нилийн олон жил болж байгаа шүү дээ. Тэгээд ингээ харах ер нь яг ингээ одоо Баяр Цогт гэл тэнгүүд нэг юм өнгө санаанд орж ирлээ ер нь. Нэг саарлөнг, цайвар саарлаа тослолных нь өнгө. Тэгээд нэг юм буурал янгонгийн зангаа. Тэрвэр илүү мэдгүй яагаад ч юм миний хувьд л ахын өгшсөн байсан. Би бол яг визуал имиж л ярьж байгаа. Энэ хүний одоо тэрнээс өмнөх залуучуудын байгууллагат байсан ч юм уу, эсвэл анхны депутат болоод тий сонгогдоод ирж ирсэн юм уу болол хүмүүс тэр болгон санддаг. Анхны ардын хурлын депутат улс төрт хөл тавьж байгаа нь бол сайн мэдхгүй бид нар өөрснөө хүүхдүүдээсээ. Баяр Цогт их улс төрд их залуугаасаа хөл тавьсан. Хэдрүүлэн хэлэх юм бол хар нялхаараа парламентын гишүүнээр сонгогдсон цөөхөн хідэн улс төрчийн нэг л дээ. Тийм ч учраас түүнийг олон нийтэд таниулсан хамгийн анхны дүр төрх буюу имиж нь шинэ, залуухан, чадвартай гэсэн тодтол байсан юм. Ардчлалын алтан хараацаанууд тодорч ихэлсэн. Хой хүн болго өөрийн идеалтай онцлогтой. Тэр дотроос мэддэгдггүй юм шиг мөртлөө өөрийн өрмөц имиж устрын алхмуудаараа танигдсан нэг ус төрч байна. За түүний талаар багш нар маань нэг юм өнгөө ярьдаг. Тэр өнгөө бас их сонирхолтой. А бас хой Баяр Цогт гэдэг ус төрчиг хинбэ гэж таньж анхааран судлах үүд бол энэ өнгөө байсан. За философи ус төр судлын ангийнхаа багш маань ямар өнгөө ярьдаг гэсэн хэрэг Монголд нэг парламентын гишүүн байна гинэ. Тэгээд тухайн үед 96 оны парламентэд сонгогдоод ажиллаж байгаа гишүүдэд нормын цүнх таардаг гэжээ хайрсан цаг. Тэгээд өөр бусад хэрэгсэлсэн. Тэгээд хурлын гишүүн бол их хурлын гишүүний хөндлөгийг үзүүлээд автобусанд явхад өнөө зорчих хэрэгтэй. Тэгээд нөгөө сүхээ өрөөд яг хуу чуулгандаа явна тий тухайн. Тэгээд Баяр Цогт шин чуулгандаа яваад автобусны кондукторт их хурлын гишүүний үнэлгээ үзүүлсэн чинь хин чамаг гэн хүний юмр тоглоодох гэсэн алив найшир чигээд кондуктор ингэ чимэгчээсэн ингэ. Өнгөө үүдэг. Тэгээ энэ өнгөөнөөс юу гэж хэлж болох вэ гэхээр маш залуу та улс төрд орсон. Имиж бүрдүүлт ч юм уу, эсвэл нийгэмд өөрөх нь харагдаж байгаа боди лангвиж гэдэг одоо их гоё нэр өгсөн тийм ингээд гадаад нэр өгсөн. Биеийн хилэмж болон бие авч байгаа байдал үнэхээр дажгүй залуу шүү дээ. Одоо нэг тийм би бол харж байхад тийм нэг улс төрч залуу хүн болны тийм манлайлагч залуу хүн болны тэгжл харагдах хэрэгтэй байна. Тийм бие авч байгаа байдал болон өөртөө анхаарал тавьж байгаа байл те өөрийнхөө царай төсөнд анхаарал тавьж эхлээд би нийгэмд зүг харагдах хэрэгтэй манлайлж чинь хүнд ихлээр зүг харагд сурна гэдэг чинь их чухал байхгүй а тэгээд зүг хувцлана те өөртөө донч нь болоод загварлаг хувцлана гэдэг яг нэг юм костюм бижекэн дээр одоо тухайн үед одоо нэг 2000 онд нэг юм гучигийн ч марманигийн нэг юм бижек юм шатдгуул байсан баг гэтэл дончтой хувцлаа те өөртөө тохирсон хувцаа олоод өмсч чаддаг л залуу хөө. Аа, тэгэд ер нь бол яг харагдах байдлын хувьд ярих юм бол яг л улс төр чинь стандарт тийм ийм л байдаг одоо нэг улс төр нэг юм бие авч яваа байдал те үс засал сонгож байгаа хослол тийм энэ төр нь бол яг л нэг одоо тэгчгүй ингичгүй гэд өөлөд хан байхгүй. Судлаач хүүд эсвэл талаас нь дүгнээд яаж танигдсан бэ гэж харахаар төдийлөн одоо олонний шүмжил эсвэл талхархал хүлээгээд байгаа. Онцгой имижүүд бүрдүүлэх гэж хичээгүй байгаагаараа.
жишээлбэл одоо цагаан сар үндэсний баяр үндэсний дээл хувцас өмсөл топроод яваагүй те. Эсвэл олон танигдж байгаа нь ингээл гангараад этгээд сонин бижакны өнгөний сонголтын дээр хийгээгүй юм л болсон төрч. За бусад улс төрч төр зүг жишээ аваад ярил л да. Зүгээр яг нэг өөрт нь үнэхээр ингээд цохоогүй, наалдаагүй одоо юу гэдэг нь нөгөө стилист имиж микрод зөвлсөн ч байт юм уу? Гмээр бүр тийм худлаа худлаа да цохоогүй дээл өмсөж гин. Цогсон цохоогүй шээл зүсний засал, намын өнгийн зангиа мангач гэдэг юм. Тиймэрхүү имижүүд харагддаг. Тэгээ гол нь өөрт нь цохоогүй. Өөрийнх нь одоо биш гэсэн үг шүү дээ. Тийм өөрөө тийм хүн биш л гэсэн үг. Зүгээр л нэг хиймлэр ингэдэг имиж бүр тэрийг гол нь нөгөө хүмүүсийг мэдгүй ойлгохгүй гэж боддог юм уу? Эсвэл хүмүүс ойлгодгүй, ойл хардаг юм анзаардаг хүмүүс аа мэдгүй л байна л та. Зүгээр ер нь бол яг баяр цогтой үед бол ямар ч тийм зүйл байдгүй. Наадмаар би нэг хөдлөөд тааралдаад бас зургийг авч ирсэн юм л та. Дээлтэй, элбэг дээлтэй, жохон томтсон дээлтэй. Явж ирсэн. Дээлтэй зураг байт. Би яг зүгээр одоо мэрэгжлийн үүднээс ярих юм бол та яг Монгол хүн дээлийн өмсөн л үүдтэй. Тэгээд голцоо яг л одоо хослоо сонгоод явдаг. А тэрний орон зүгээр тэр чөлөөтэй ингийн уфтснууд нь яасан юм ер нь гинэр тээ яага байж болохгүй. Бүр нэг юм гэл өөлөлтөө одоо бас төрчих нь байж шингээс. Хилчгээр үг болгохгүй. Өөрийгөө PR даад тээ одоо ингээд гойгоо янз бүрийн нэг юм зурнууд ахуулаад тэрийг ингээд олон нийтийн сүлжээнд зацаад байдаг тийм устөрч биш хэвгүй өөрөө. Зарим нь бол тэгж штэ нэг спортын хувцастай ч юм уу жимт хийж байгаа эсвэл яадгийн тэ ингээд нэг элдв янзын хувцастай зураг ингээл байсыг л олон нийтийн сүлжээнд тавиал. Зарим нь өнөөдөр сайн нэг гэртээ ингээд хөлдөө бууз чимгэж байгаа хүний хүртэл зураг явуулж штэ. Ийм зураг хийдэггүй юм аахгүй. Сул зурагтай юм биш хэвгүй. Өөрийнхөө ингээд PR гайд би ийм зөв хүн шүү гэж харагдах гайд ингээд зовоод идэх юм биш. Тэр яг ажилла хийчдэг ус төрөвч хүн зөөх газараа зөөх хувцлаа зөвлж явж идэг л юм байна. Сул зургийг хайгаад олол тоо. Жишээ нь нэмдэр жах шиг ширэн дээр гутлаа удаж байгаа зургууд тэрнээс гарч ирэхгүй. За одоо баг хамраа авах жага зургч болтхоггүй шүү дээ хүний. Тэр хүний тийм муу зургтай хүн биш байхгүй. Энэ баяр цагт жишээ нь хүүхдээ сургуульд тийм үн цэцэрлэгтэн хүргэж өгдөг болов гэж асуумар байна. Асуухад гоо шиг байна л. Магадгүй хүргэж өгж байгаа л байх л та. Тэрийг нь зургийн нэг хүн авах хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Тэгээ олон нийтийн сүлжээнд тавиад оо баяр цагт хүүхдээ гэр сургуульд нь хүргэж өгөө боцоо явж чинь юм уу? Тэгтэл бусд хүмүүс бол нэг өөртөө зург хүчээр ахуулаад байна шүү дээ. Би одоо ингээд гэртээ бууц хийж зогсож чинь гэдэг. Ерөнхийдөө жаасан бат толгойн гоё зург байдаг те. Аа. Тэр нэг бат эрдэнэ гişүний них гой сахалтай гişүний маань них гой ширээний ард цагаан цамцтайгаа зогссон хоол хийхэд байгаа мó байсаг бол нэг айлд ирцэн гэд хоол хүлээж байгаа мó мэдэхгүй юм дурно те. Гой гой зурнууд манайхаа өөртөө ингээд олон нийтийн сүлжээнд тавиад байгаа нийгэмд мартагдахгүй тулд бохохгүй юу? Нийгэмд мартагдахгүй тулд өөртөө сурчлаад байгаа нэг арга ядсан хэлбэр нь бохохгүй юу? А гэтэл баяр цогтод их ямар хэрэг байна. За улс төр стилист имиж мейкерийн хэрэг байна уугүй юу? Байлгүй яах мэдээж ч одоо өмнө юу ч хийж агаад ирсэн юм бэлээ бас. Яг нэг хүмүүс нэг юм юу байдаг л та. Нийтлэг нэг тийм алтаа гэх юм уу тий одоо шууд одоо брендинг логотой занга альчуур одоо хит ганганч байх юм аа тий. Тэр бол юу нь бол айгүй буруу. Яг яах гэж энэ улс төрт орж ирж байгаа тий. Юу нь одоо тий гой ганганага ахиулах ч байгаа мó эсвэл тэгтээ одоо хитрхи бүр одоо гудамжны байж болохгүй шүү дээ. Чи бас нэг нөгөө яриад байгаа стандарт одоо юм дий нэг дресс код нэг гэж юм байна шүү дээ. Одоо ажил хэрэгчтэй. Яг л тийм энгийн тийм л байх хэвээр. А тэгэхгүй ер нь бол зарим улс төр үнэхээр хитрүүлдэг шүү дээ. Эмхтэй ч үү, эрэгтэй ч байлаа. Тэг юм цохоогүй, цогсон цохоогүй тий. Одоо тэгэл нэг сонгуулийн зураг авалт маавалт ер нь тэгэл нэг юм цагаан сар баяр маяраар хит гангалцсан. Яах гэж байгаа. Тэр хүн хин бэ гэдгийг мэдээж одоо гадна хувцаар нь бас хамгийн түрүүнд өгнө шүү дээ. Тэгээд тэр нь гол нь өөрт нь наалцсан цогсон л ахрагт. Тэрийг л image maker стилистүүд цогсон зүйлийг нь олж өмнөөс нь олж харгаж гэдэг юм. Амар төвшин гişүүн одоо баяр цогт гişүүн хоёр зүгээр одоо харьцуулъя л да визуал image. Тэгэх юм бол одоо амар төвшин гişүүн надад бол хитрхи ганган санагдах.
тэр байгалийн өвөгдөл шүү дээ тий. Тэр одоо бие авч байгаа өндөр нуруу тэгэл тий царай төрх. Яг хоо эмэгтэй хүний өнцгөөс харахад амар төвшин гişүүн бол за яг нэг кул залуу гэж харагддаг. А гэхдээ яг зүгээр имиж нь л ярьж байгаа шүү дээ. Улс төрч хүний хувьд баяр цогт илүү одоо ихтгэл даах уу гэж юм. Хамгийн адгийн улс төрчид ард түмэнд таалагдахын тулд эх оронч болон хувирдаг гэсэн үг байдаг. Гэхдээ энд ямар нэгэн улс төрчийн нэрийг дурдах шаардлагагүй. Учир нь бид аль эртнээс дүр эсгсэн эх орончдыг таньдаг болсон, мэддэг болсон. Олонд таалагдахын тулд эх орныхоо хөгжлийг гацаах, аварга том төслүүдийг царцаах цаг алдах шийдвэрүүдийг гаргасан нь дээр байдаг юм уу? Эсвэл өөрийнхөө нэр хүндийг шалбаагт хутгаадч хамаагүй том төслүүдээ, том бодлогоудаа өөрийнхөө цээжээр хамгаалан зүтгэсэн нь дээр байдаг юм уу? Улс төрчдийн имижийг ярихаар эмгтэй улс төрчин илүү визуал имиж нь олон түмэн танигдаад, олонд хүлэн шүргдөд. Эсвэл тийш нь илүү фокус чараад, эрэгтэй улс төрчийг ярихаар хүсэн хүсээгөө гадаад төрх олон танигдсан имиж дүр төрхөөс илүү ямар бодлогын асуудлыг хамгаалж ямар шийдлүүдийг тавьж тэ улс төрийн хувьд ямар алхам хийсэн бэ, ямар амжилтанд хүрсэн бэ гэдэг визуал имиж руу анхаарах юм хэрэгтэй болдог. Энэ онцлог байдаг. За ер нь тэгээд хэлэхэд баяр цогтын хувьд бол вербал имиж, визуал имиж хоёр нь зөрдөггүй улс төрчл гэж хэлэх юм байна. А тэрнээс ш одоо бусад хүмүүс бол харагдах байдал нь ярьж байгаа юм хоёр нь шал эсэргээрээ тий. За баяр цогтгой имиж хувьд өгөхөөр хийж хэрэгжүүлж исэн ажил олонний өмнө олон асуудал маргаан хилцээ асуулт агуулж исэн топ топ хэд хэдэн сэдв бай. За тэрээр мэрэгчсэн санхүүч. За ингээд бас дэлхийн өндөр хөгжилтэй орн боловсрал эзэмсэн боловсралтай толгойтой юм улс төрч гэж танигдсан. За бас залуу гэдэг имижээ харахгүй дагдаг. За гэхдээ тэр юу хийсэн бэ гэдэг асуулт. Баяр цогт гэмэх улс төрчийг харахаар дөрвөн парламент дамнаад улсын хуралд улс төрд өтөвтэй ажиллахдаа алдсан ч тохиол байна, онсон ч тохиол байна. За онсон тохиолдлуудад нэрлэж гэвэл одоогийн хөгжлийн банкны хуулийг санаач шүү дээ. Санхүүч хүн сангийн яамд ажиллаж исэн, сангийн яамны тэргүүн байсан. Одоогийн хөгжлийн банк хуудуутай байгаа ч гэсэн, олон чанаргүй зээлтэй байгаа ч гэсэн төр сайн менежмент хийвэл мөнгө босгож мөнгөө үржүүлж болдог гэдэг энэ концепцийг л хууль болгоод зөвтгүүлээ баталчихсан л хүн байгаа байхгүй. А дараа дараагийн засгийн газар нь энэ хөгжлийн банк хэр ажилласан гэдэг нь бол өөр асуудал. За хоёрдугаарт нь сонгуулаас сонгуулийн жилд намууд хоорондоо амлалтаараа өрсөлдөд сонгуулаар хэлсэн амлалтаа биелүүлэх гэж байгаа нь энэгээд дараа нь сонгуулийн дараах 4 жилд нь улс орны эдийн засгийн асар том санхүүгийн эрсдэл үүрдэг цаг үе байжээ. За ингээд сонгуулийн тухай хуульд намуудын мөрийн хөтөлбөрийн залт нь улсын төсвийн тухай хууль улс орныхаа эдийн засгийг дараагийн 4 жилд нуучгүй хэмжээнд байх ёстой гэдэг хуулийн зохицуултыг хийсэн үн бас тэр. За мөн онцлогчтой зүйл нь хуудуудаа ч гэсэн дараа нь хэрэг төвөгт орооцлож шалгагдсан ч гэсэн үнэхээр л бид нар оюуд толгой гүний уурхаан олборлолтоо явуулж байна. Бид нар үр ашиг нь хүртэж байна, улсын төсөлд мөнгө оруулж байна. А нэгэнт 2019 онд байгуулсан гэрээгээ одоо задлана гэвэл хэцүү. Одоо жинхэнэ яаж сайжруулах, яаж ахиулах вэ гэдэг тухай л ярих асуудал. Магадгүй олон улсын валютын санд шинжээч хийжсэн санхүүч мэрэгчлээ. Монгол улсын сангийн аймаг олон жил толгойлж исэн энэл хүн ойлгохоо гэрээг байгуулах гэсэн. Өөр хэн ч чадахгүй байсан. Яагаад тэгэхэр өмнө 3 улсын хурал дамнаад олон засгийн газар дамнаад ойлгохоо гэрээ батлагдахгүй удчихсан байсныг хөдөлгөсөн. Төрч баяр цогтын яагаар улс төрийн төвцөн дээр одоо манлайл зүйлээд одоо 2 дугаарыг нээс 1 дугаарыг нэр орж ирсэн цаг хугацаа бол 2008 он байхгүй. Яагаад гэхээр энэ 2008 онд цус төгөл явдал өнгөрсөн. Сонгуулийн ойлгомжгүй үйл явцснаас болж 7-р сарын 1-ний үйл ажиллагаа болсон.
энэ үүний самун гэж ярьдаг болох энэ улс төрийн тэмцэлсэн шүү дээ. А тэгэд энээс бол гарах улс төрийн арга замыг хайсан улс төрийн хилцээний хол хилцээрийг баяр цогт хийсэн. Энэ бол оюутлын хилцээрээс илүү сонирхолтой хилцээр байсан. Энэ хилцээрийн дараа баяр цогтын инээмсэглэн хүмүүстэй гар барьж байгаа тэр мэдээний дүрс одоолтол бий. Хамтарсан засгийн газар буюу үзэл санаа харьцангуй өөртөө үргэлжийн одоо сөргөлдөж байх ёстой хоёр нам ийм стандарт бусаар гэж тодорхойлжсэн шүү дээ хоёуд. Стандарт бусаар нэгдэх энэ хөдөлгөөний архитектор нь баяр цогт байсан. А нөгөө талд нь эндээс сангийн сайдын судал дээр буюу арчилсан намт очсон хамгийн том зүсэн дээр бол баяр цогт очсон. Магдгүй арчилсан намт сангийн сайдын судлыг өгч байж л энэ хамтарсан засгийн газар байгуулагдсан. Тэр энэ хилцэрт хилцээрт баяр цогт ямар том үгд байсан илт байгаа шв. А тэр зүсмэн дээр очиж суухта баяр цогт бол одоо манай эдийн засагт гавья гэж болох ажлыг яхахгүй хийсэн. Оюу толгойн гэрээ хийсэн гэдэг нь бол манай эдийн засагт бол амь тарай байсан. Ер нь аливаа улсын ашиг сонирхлыг юм татахын тулд хөрөнгө оруулалт хийдэг. Яг хятадын жишээ шв. Бүс ба зам гээд 1.80 долларыг зарчлаа. Дэлхийн бараг бүх төв зарцуулсан гэдэг. Тэг чи хятад ус хөрөнгө оруулалтаа хамгаалахын тулд тухайн улстай харилцаагаа зайчвалдаг. Дипломатаар хэрэгсэл байна уу? Бизнес байна уу? Цэрэг айр, маялгүй байдал талсан юм тийм. Тэг манайхсан гуравдагч өршөө үзэл баримтлууд орхиогүй явж байгаа. Энэ Дани явцд ч гэсэн тэрийг хэрэгжүүлэл явж байгаа шүү дээ. Герман нэрлээ, Франц нэрлээ, Пах нэрлээ, Нүүбэн жирлээ ч юм тийм. Тэгээ 3-4 төршийн хөрөнгө оруулалт гэхээр одоо ойтл хол юм байна. Рио Тинто тийм. Бид 3-4 төршийн хөрөнгө оруулалтыг татна гэж байгаа бол 3-4 төршийн уус цомолтог л ашиг сонирхлын оролж ирнэ гэсэн үг шүү дээ. Манад өөр хөрөнгө оруулалт юм байгаа юм байхгүй. Тэгээ мэдээж хөрөнгө оруулах зүйл нөхөө технологи орж ирнэ. Туршлага, ур чадварууд орж ирнэ, мөнгө орж ирнэ. Нэг л хөрөнгө оруулалт гэдэг нь. Манайх энэ гэрээний ачаа 3-4 хөрштэй болсон гэж ярьдаг. Манай улс төрчид үгүй. Манай эдийн засаг үүний ачаа 3-4 валюттай болсон. Манай эдийн засагт нөгөө 100 жилийн түүхэнд рубль юаны дарангуйлаас хойш анхудаа доллар гэдэг тийм юм ихээр орж ирсэн. Энэ манай эдийн засгийг 3 валюттай болгосон. Ер нь манай бүх үеийн улс төрчдийн айоо тэмцэл бол юан рубль хоёроос Монголын эдийн засгийг аврах л байсан. Бүх үеийн эдийн засагчдээ мөрөөдөл. Энэ мөрөөдлийн ажлыг хийсэн. Үүний хийсэн нь чухал. Баяр цогтоос өөр хүн байвал байсан бол энийг хийх байсан уу гэвэл хийх байсан. А тэгтээ баяр цогт энийг хийсэн. Ийм учраас баяр цогт бол сангийн сайд, долларын сайд, доллар орж ирсэн гаятай сайд ба. Энэ хүний дийлэнхээр ер нь Монголын ард түмэн тэр чигээрээ оюутлын гэрний тухай л мэдэн штэ. Оюутлын гэрээгээр л тань. Тэгэл нэг улс төрийн сонгуульч юм уу те? Улс төрийн агч энэ хүн дээр үүсгдэг болсон. Тэгсэн мөртлөө ерөнхийдөө баярынхаа тухай ярьдаг байхгүй. Популист хүн бол оюутлын гэрээ байгуулсан гэдгээр өдөөд бол Монголын оройд гарах хэвээр. Зөв те? А гэтэл хашир улс төр чимээг бас тэр битгээл хэрэг толбогдсон. Хүн ер нь хоёр төрлийн хүн байдаг. Заавал улс төрч биш. Нэг нь бол шийдвэр гаргадаг хүн. Нөгөөх нь усгал даадаг хүн. Хүний амьдралын зам нь карьер байдгаа хүний орлого хүртэл хэр сайн шийдвэр гаргадаг асуумардаг. Үнэхээр сайхан ингээд зүв төрхтэй явдаг мөртлөө насан туршид олегтой шийдвэр гаргаагүй бэртгэгчд бол хоогор дүр. Гэтэ манай нийгэм бол юм шийдвэр гаргалтын дутагдалд орсон. Нийгэм гэтэл арчилсан нийгэм өдр болгон шийдвэр гаргалтаас бүтдэг. Баяр цогт бол шийдвэр гаргасан байхгүй. Монголчууд одоо иргэд харахад цөөхөн шийдвэр гаргасан ус төрчөө сайнаар тусдаг. Хүссэн хүсээгүй баяр цогт шийдвэр гаргасан учраас хожим яригдана. Эх оронч биш нь хамаа байхгүй. Эх оронч ус төрч гэж хинбэ. Тэр ус төрчийн явсны дараа эх орон сайхан байсан хүмүүсийн амьдрал сайжирсан ус төрчийг хэлнэ. А тэр улс төрчийг явсны дараа эх орон нь уруудсан хүмүүсийн зовлон нэмэгдсэн бол тэр эх орон ч улс төрч биш. Юу дэл энэ шүү дээ.
Баяр цогтыг явсны дараа макро эдийн засгийн үзүүлэлтүүд ямар үлдсэн бэ гэдэг бас нэг асуудал. Эх орны тий. Эх орн гэдэг үгнээс макро эдийн засгийн хасуур арахгүй. Баяр цогт бол манай гэрт орж талах шаарж өгөхгүй нь ойлгомжтой учраас баяр цогтын дараа монголчууд арай дээр амьддаг болсон юм биш үү? Гай болоод шийдвэр гаргасан хүм шийдвэрийнхээ үүлийн лаг эдэлдэг. Өөрөөр хэлбэл шийдвэр гаргасан ус төрчд. Баяр цогтын шийдвэр бол том шийдвэр биш. Зүгээр л баяр цогт олон улсын гэрээ хэлцэр хийх үүрэгтэй шүү дээ. Монгол улсын сангийн одоо хариуцж байгаа хүн. Тэрийг арилжуулах үүрэгтэй дээ. Тэр арилжуулах ажлаа л хийсэн. Баяр цогт зүгээр ажиллаа хийсэн байхгүй. Тэгсэн чинь буруутгахдаа цүнж үтдэг гэсэн. Энэ ямар учиртай вэ гэхээр манад ажил хийдэг хүн байдаг байхгүй ус төрд. Тийм учраас баяр цогт гоод. Тэгээ энгийн ойлголт нь дундл байгаа хүн шүү дээ баяр цогтын стил бол тээ. Тэгэхээр эргэж харах хоёр өнцөг байна. Оюутлын гэрээ гардан гэрээ байгуулахад оролцоогүй хүмүүс боيو. Өөрөөр хэлбэл оюутлын гэрээ байгуулснаар хэмжээний авилга авсан байж магадгүй, нөлөөнд нь орсон байж магадгүй гэдэг хардаг стил хэсэг буюу гомдогсод. Хоёрдугаарт нь нэгэнт 2009 онд байгуулчихсан гэрээг тухайн цаг үеэр нь эргэж очиж чинээр байгуулах хүсэгчд гэдэг хоёр жигүүрийнх нь л түүнийг шүмжилж байгаа. Манайд бол ямар нэгэн том төсөл хөтөлбөрийг бол хөдлөхгүй зогсоочдөг ийм л одоо улс төрийн арга бол сүүлийн 8 гаруй жил нойлж шít. Юм хийсэн хүн шүмжлэлийн бай болол одоо үгдгийн гадны гар хөл тийм ээ одоо бүр сүлдө үгдгийн хов хүний байдал руу дайраад одоо муулч тав болохоор зэрэг хиттэй ирлий цорил эзгээд ийм байдлаар хүртэл асуудал ханддаг. Энэ нь бол ямар нэгэн мэдээлэлгүй иргэдэд магадгүй үнэн зөв юм шиг ойлгогддог. Ингээд одоо улс төрийн өөрчлөлтөгчдөө улс төрийн тавцанаас зайлуулах юм уу? Ийм бодлого сонирхол бол дамгалж байна. Энэ бол хамгийн уваагүй тийм оролдлого гэж би өөртөө боддог. Хятадын эдлийн зэрэг чи одоо өөр сүйдээ сонсоод байхаар нэлийн том улс төрчдгийг тий өөрт нь нэлийн саад болж байгаа улс төрчдгийг үндэсний хэмжээний хөвлийн шүүрч гэсэн улс төрч төр өгдөг хоч болчлоо. Шилэнг аймгийн Цагаанур сумын нутаг байгаа нийт бол 80 номоо хааны хийдийн төр байгаа. Хуучнаар бол Түшээт хаан аймгийн Эрдэнэ ангийн хошуу. Эрдэнэ ангийн хошуу бол хоёр том хийдтэй байсан. Эрдэнэ ангийн хүрээ гээд одоо энэ сумын төв байгаа газар. А дээр нь энд болохоор нийт бол 80 номоо хааны хийд гээд маш их номтой тийм хийд байсан. Энэ хийд маань болоод хийдийн ойр орчмонд амьдардаг хүмүүс маань болоод нинж төлөв 80 номоо хааны отогт харьяалагддаг. Тэгээд манай аавын одоо аав Бадрах гэдэг хүн болоод нинж төлөв 80 номоо хааны отгийн дарга ийм хүн байсан. Тэгээд манай гэрийн одоо удмын овг болоод нинж төлөв гэдэг овг байгаа. Өөрөөр хэлбэл энэ хавьд нутгалдаг хүмүүсийг болоод хүмүүс дээр үйдэ болоод нинж төлөвийнхөө юм гэж ярьдаг байсан. Өөрөөр хэлбэл манай аавын одоо удмынхан болоод бүгдээрээ шав ард ийм хүмүүс байгаа. Энэ богдын одоо яг богд хаан шууд зүтгэдэг ийм албатууд байсан. Тэгээ хамгийн сүүлийн отгийн дарга нь бол одоо миний өвөө манай аавын одоо аав Бадрах гэдэг хүн байсан. Тийм учраас манай гэрийнхэн бол нөгөө 90-р оны эхэнд ургийн овгийг сэргээхт бол нинж төлөв гэдэг овг авсан нь бол яг энэ хийдийн одоо нэр энэ хийдийн орчинд амьдарч байсан хүмүүсийн нутгийнхэн нэрлдэг байсан учраас нинж төлөвийнхэн гэж бид нар нинж төлөв гэдэг ийм овг авсан байгаа. А нөгөө талаар юу гэж харах вэ гэхээр одоо энэ арга чи хуучирчлаа шүү дээ тий. Залуу сонгогчдыг судалж байгаа судалгаануудыг харахаар хэрвээ чиний дэмжиж байгаа нэр төв шатад тустай бол яах вэ? Эсвэл эрлийз бол яах вэ гэдэг асуултуудыг асуухаар орчин үеийн зээд сонгогчдод чинь хэн байх нь хамаагүй. Миний өмнөөс асуудлаа яриад хамгаалч чаддаг уусан шиг байх хэвээр боيو. Сүүлийн 30 жил бид нар залуучуудаа олгосон болсол боيو. Хүнийг усаа гаргалаар нь, удам содрог нь хэн байхаар мэдхийд үгнээ чи гэдэг олсрлын маань бас одоогийн сонгогч тавчжээ. Ардчилсан нам Монголын олон намын тогтолцоот улс төрийн сүүлийн 30 жилийн бэлэг тэмдэг тод өнг чанга дуу хоолой байсаар ирсэн. Ерөнхийдөө ардчлал гэх цогц ойлголтыг ардчилсан намтай холбож ойлгох ойлголтч түгээмэл байдаг.
Тэгтэл сүүлийн хоёр удаагийн улсын хурлын сонгуульд хүндхэн ядагдлыг хүлээснээр чухам жинхэнэ намын дарга нь хэн бэ гэдэг нь ойлгомжгүй байдал үүсчихсэн. Энэ нь энэхүү намын нэр хүнд болоод имижид сөргөөр нөлөөсөн үний юм. А гэтэл ардсан намыг бол одоо хүмүүс маш хөнгөлдөг шүү дээ. Ер нь бол Баабар ч гэсэн үг хэлсэн байдгийг Монгол ардын намыг зүүн талаар нь гүйтсэж төгөлдөг нам байхгүй юу? Тэр нэг машины зүүн баруунаар хилээгүй л дээ. Улам илүү халамж нийгмийн төрийн оролцоо гэдэг юм чинь хэрэгжүүлдэг нам. Зүүн талаар нь гүйтсэж төрүүлчихээд ягтлж исэн юм шиг. Өөрсдөө бол баруун төв үзэл баримтлыг идэгин ардсан намынхаа. А гэтэл энэ бэлэн мөнгө тарах. За тэр төрийн оо зохицуулалтууд жишээ нь үнийн хяналт тийм үү тийм үн тогтворч болохгүй төлбөр дандаа ардсан нам болж ирсэн. Тэр энэ нам бол баруун зөвөрөө үзэлтэй нам бол биш ээ. Яг энэ нам сөрөг хүчний нам гэтрүүтхээр нэгдсэн тийм үү. Тэр бол том үйл явдал шүү дээ Монголын улс төрт. Одоо тэгж нам нэгдсэн. За иргэний зэрэг ногоо нам нэгдсэн баг тийм сүмэлдэх юм. Тэгэхээр тухайн үед бол том үйл явдал байсан баг. Тэг санаж. Гэхдээ одоо өнөөгийн өндөрлөөсөө ардсан намын өөрийнх нь зүтгэлтнүүд нь тийм үү? Тэр нэр нөлөө өгөх юм уус нэлдэг шв. Бид нар бол өөр баруун жигүүрийн нам байх хэрэгтэй байсан юм аа. Гэтэл бид нар ч өөрөө социал демократуудтайгаа нэгдчихсэн. Тэг ирээ өргөрөө нам болсон. Тэр нэг юу нь төлөвшлэн ч юм уу олхтой төлөвч чадаагүй л гэж бодохоор яадаг шв. Юу л ардсан намыг бол байнга шөмжлөв. Танаар нь бол барууны нам биш. Ардсан гэдэг нэрнээс нь бол Америкийн ардсан намыг танаа дуугараа тийм. Америкийн ардсан нам шиг либерал зүүнний нам гэж тодорхойлдог шүү дээ. Ардсан нам бол ингээ чөлөөт лифт гэж хүмүүс ихэд энэ дүрэн боддог. Ардсан нам бол ардын намтай л адилхан институт. Ардсан нам жоохон үүлийн үүртэй нам л да. Яг тэр ардсан нам бүгд шитгэлтэй зүйл тавьдаг шүү. Тэгээ ардсан нам бол бүх монголчуудын бас улс төрийн карьер хийх боломжтой нам гэж хүмүүс итгэдэг. Гэтэл ардсан нам улс төрийн институт аахгүй түүнд лидер юу дагалдагч тэгээд бүх хүн байна. Баярцлах бол улс төрийн лидер аахгүй. Тэгээд лидер учраас лидерийн очих ёстой газар очно. Тийм. Тэгээд явсан. Тэгээд баярцлах. Энэ бол баярцлахын өөрийнх нь улс төрчийн чадамж боловсролтой шууд холбоотой шүү дээ. Улс төрчийн чадамжийн дотор заавал боловсрол гэхээсээ гадна хэрхэн ассоциац буюу хамтрал үүсгэх вэ тий? Тэр хамтралаа хэрхэн удаанаар хадгалах вэ? Тэрэн дотор өөрийнхөө жинг хэрхэн хадгалах вэ гэдэг нь хэрхэн өөрийнхөө инерцийг өсгөхөд өөрийнхөө капиталыг, улс төрийн капиталыг бий болгох вэ гэдэг чинь их чухал. Тэгэхээр бас баяр цогт бол энэ улс төрийн капиталыг бий болгосон улс төрч. Сангийн яамны сайдаар ажилласан орчин намын том лидер кадр хүн хийсэн ажлуудыг нь харахаар шууд соцтик гэж хэлэх боломжгүй. А шууд одоо хатуу либерал, улаан либерал гэж хэлэх боломжгүй. А яагаад гэхээр жишээлбэл ойлгон гэрэн дээр гадны хөрөнгө оруулалтыг дэмжиж байгаа боловч түүний ажилласан улс төрийн замыг хараад дүгнэхээр зарим асуудлууд би их дутуу ажиллаж өөрөө дүгнсэн. За тэр нь жишээлбэл бид нэр хоёр парламент засгийн газар хоёр институт тэтгэргийн анхаарал шүүг засаглалд анхаараагүй байна тий. Шүүг засаглал чинь хувь хүний өмчөд талддаг, хүний эрхэд талддаг, хууль засаглалдаг биш, хувь хүн зарим нэг хүмүүсийн даалгаснаар ажилддаг ийм төвшөнд очичихсан юм байна штэ гэж устсан хүний зүгээр салгалж байгаа зэрэг нь харахаар одоо зөвхөн энэ бол эдийн засгийн асуудал анхаар, санхүүгийн асуудал анхаар устсаж бишээ гэдэг нь. За үзэл баримтлын хувьд харахаар барууны либерал үзэл баримталтай юм шиг мөртлөө хууль тогтоох засаглал дээр хүний өмчийг хамгаалах хэвээр зэрэг дээр харахаар зүүн төвөрөө төгсөн үзэл баримталтай улс төрч юм шиг харагдаж байна. Тэгэхээр манай улс төрд одоо баяр цогтос бол үзэл баримтлал төдийлөн их хэрэггүй баг. А юу их ашиг болно гэж байна. Их ашиг улс төрч. Энэ бол манай улс төрийн намуудын хөгжлийн нэг шат байж магадгүй.
энэ эндээс дахиад улс төрийн намуудын дараагийн задрал эхлэх үед үзэл санааны улс төрч төрөх байх гэсэн юм бодол байдаг. Хэрвээ сайн анзаарах юм бол арчсан нам, таван нам нэгдсэн 2000 оноос өмнө улс төрчд харьцангуй их үзэл санааны байсан, үзэл санаа ярддаг байсан. Арчсан нам нэгдснээс хойш манай улс төрд үзэл санааны ярддаг улс төрч бол өдрийн одныг цөөхөн болсон. Энэ юутай холбоотой гэхээр манай улс төрд үзэл санааны улс төрч байхгүй. Тэрэн дотор арай жоохон радикал байсууд баримталдаг, арай жоохон чөлөөт эдийн засагч юм уу те. Тэр тал дугуурдагаараа баяр цогт ялгарч байгаа. Үзэл баримтлыг нь дүгнээд энэ ийм үзэл баримталтай гэж шашин оноохоос эхлээд хийжсэн ажлуудыг нь дүгнэхээр тэг юун дээр алдцсан гэдэг асуулт байна те. Офшор бүсэд мөнгө байршуулсан гих дуулайн шууганд өртмөгцөө баяр цогт улс төрийн хариуцлага хүлээгээд их хурлын дэд даргын суудлаасаа огцорч байсан юм. Энийг нь их олон хүн нүглийн нүдийг гурилаар хуурлаа гэж буруутгаж байсан. Одоо эргээд дүгнэе л да. Энэ тийм ноцтой хэрэг мөн байсан уу? Швейцарийн холбооны улсаас өөрийг нь буруугүй гэж тооцсон тогтоолыг нийслэлийн ерхий прокурорт гардуулж байгааг хэлсэн үг энэ. Би найзуудтайгаа нийлээд хөрөнгө осгоод олон улсын зах зээл дээрээс таван толгой компани хувьцааг худалдаж авах гэж цуглуулж байсан мөнгө маань офшор дансад бүсэд байралтайгаа явдал энэ хэрэгт намайг татаа орсон. Тэгэхээр энэ үгнээс харахаар ичиж гудаахгүй байна гэсэн үг тийм. Тэгээ яа ичиж гудаахгүй байна гэхээр Монгол улсын хуулиар Монгол доо хөрөнгө босгоод улс төрч хүн том бизнесийгээ явах нь хардлах сэрлэгэд өртөх эсвэл хөрөнгө орлогыг нь өөр юм руу холбох албан тушаалтан холбох зэрэг хадлагууд байгаа учраас олон улсын зах зээл дээр тоглох гэж үзжээ. А тэгтээ алдаа гарчихсан. Олон улсын буюу татвар төлдөггүй татварын хяналт шалгалтанд ордоггүй гинт хэргийн бүлэглэлд мөнгөө байршуулдаг бүсэд дансдаа тэр дансандаа мөнгө ашиглачихсан гэсэн. А түүнийг тайлбарлахдаа би өөр юмд хөрөнгө оруулж гэсэн юм а. Скандал яг ийм бүүн болж явах үед би одоо жирийн сонгогчийн үед тэр их харахтаа 1 сая доллартай дансаа мартчихдаг гэсэн яадаг гар байл гэж харамсаж байгаа. Яг үнэ энэ шийтгэл багдж байна гэх юм. Гэтэл одоо энэ хэрэг нь шалгагдаад ингээд цагаадаад яг одоогийн өнцгөөс харахаар нэг гадаадын зах зээл дээр хөрөнгө оруулах гээд мөнгө осгох гээд найзуудтайгаа нэг хідэн дээр төлөвлөрүүлсэн байсан. Тэр данс маань байсан. Тэр данс шттэ гэж хэлж хагаад царай нээсэн байгаа юм аахгүй. Заавал Панамын баримт байна уу? Mossack Fonseca гэдэг шттэ. Фирмтэй холбоотой асуудал. За WikiLeaks ч юм уу тийм асуудлууд. Хойдоо нүүдэлд тарай л өгөөд шттэ. Ямар ч нэг мэд хэрэг гэж сүүлүүд их чамрахж ирдүүлсэн байт юм. Бизнес юм яаж гэдэг юм. А ерхэд бол татвараас орлого нуусан л энэ асуудал болоод төрж байгаа шүү дээ. Орлого нууж юм, өөр хэзэлөө шилжүүлж байгаа гэдэг чинь. Татварын гэмт хэрэг бол байж байна. Гэхдээ ер нь бол Панамын бичиг баримттай холбоот райхтер улс төрийн албан тушаалын өөрчлөсөн тийм тохиолдлыг нь хорлох шүү дээ. Тэгсээгээ шүүгээл өнгөрсөн. Гол нь ийм офшор тийм үү? Жижиг улсууд банк санхүүгийн системээр дамжуулаад тодорхой мөнгийг оруулж гаргаад хадгалдаг юм байна гэдгийг л мэдээл авсан л гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэрсээс улс төрч хүн бизнестэй байж болохыг үүсгэх хэрэг шүү дээ. 2020 оны сонгуулийн өмнө би яг анх удаа өөрийн биеэр те энэ хүнтэй танилцж гэрэл зургийг авч өгсөн юм. Сонгуулийн сурчлагынх нь тэр нэг энгийн саарал цамттай жоох ингэ жишээ харсан зураг байгаа. Хүмүүс санж юуны магад. А гэхдээ иргэн ирж байгаа дээр визуал имижээр анхаарах өнцгүүд бол байсан. За жишээлбэл судлаачийн хувьд харахаар 4 удаа улсын хурлын гишүүнээр сонгогдсон. Залуудаа юм чинь 23 насндаа улс төрч бас 96 оны парламентд цэл залуудаа ажиллаж байсан. За Монголын улс төрт байгаа намуудтай айл алинтын зөвшөлд нээж за хамтарсан засгийн газар ч хөтлөж ажиллаж үлдсэн улс төрчиг яг өдийн насан дээр улс төрт иргэн ирэхэд 20 оны сонгуулаар имижээр гэдэг ямар хүлээлт байсан бэ гэхээр төгсөрчихсэн нас байхгүй. Улс төрт ажилдсан, ажилж үзээгүй юм салбар байхгүй. Төгсөрчихсэн амт нэг байхгүй. Тэгэхээр улс төрчтэй хувьд тал бол хамгийн цэцгэр костюм, хамгийн гоё одоо зангиа тий. Харахад л
өөлөх юмгүй алхаа гიშгээтэй төгс идеалыг хүлээж исэн боловч тийгэдэггүй. Эргэж харах нүүргүй хулгайч түүлэгч нэр нь дуудчихсан. Ял идлээд удаагүйсэн. Мэдээж одоо тэр хүний нөхцөл байдал угаасаа ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр угаасаа яг одоо юу гэдэг хослол өмсөөл тэр нөхцөл байдлыг хүмүүс мэдчихэд хослол өмсөөл нөгөө стандартаараа явах юм бол харин ч бүр хүмүүсийн дургуутлыг төрүүлнэ гэж мэдчихсэн байх гэж байна. Тэр нь харин бас зүгээр зүг оновчтой шийдэлсэн болов уу. Гэвч өнгөрсөн 8 жилийн хугацаанд Монголын иргэд ардчлалын үнц нь хүний эрх, эрхчлөө, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломжийг ус агаар мэт иргэн хүсэж болсон юм. Ардчлсан хувьсгалын бидэнд өгсөн юугаарч сольшгүй үнцнийг бид иргэн санагалзаж, иргэн дурсах он цагуудыг ардаан үдлээ шүү дээ. Ийм л эгзэгтэй цаг мөчид уучраа олсон, нэгдмэл цул болсон ардчлсан намыг иргэн ирнэ гэсэн итгэл найдвар байсаар л байна. Ардчлсан нам сөрөг хүчний байр сууриа эзлэхэд ардчлсан нам дотор олон фракцуудыг нэгтгэхэд хин чамаагүй юу ч үсэн даргатай болоё гэдэг энэ эргэлтийн цаг үед зүтгэж намын тэргүүн дэд даргаар ажиллаж намаа даргатай болсон үнэхээр том алхам. Баяр цогт бол улс төрч хүн юм. Улс төрийг ихэнх хүн хоноод гардаг буудал шиг ашигладаг Монголд. Өрөөгөө цэвэрлэдэг. Яг л буудлын өрөөг цэвэрлэх шаардлагагүй шүү. Баяр цогтч буудал шиг ашигласан нэг хэсэг. Өрөөгөө цэвэрлэв. Тэг ингээ харсан чинь нөгөөх нь өрөө биш гэр байсан юм шиг санагдсан юм шүү. Эсвэл өөрийнхөө өөрийнхөө туулсан амьдралыг эргэцүүлж боддог хүн учраас ардчилсан намын институц руу эргэж хөл тавьсан болов уу гэж би харсан. Улс төрийн тохироо нь ямар байх нь хамаагүй. Гэтэ улс төрчийн хувьд яг энэ байр суурин дээр бол баяр цогт зүг харагдаж байна. Улс төрд нэг логик үйлчилдэг. Тэр нь улс төрч хүн хизээч би боллоо гэд өөрийнхөө дивжийг орхитдаггүй юм. Үүнийг энгийн сонгогчид төдийлөн ухаардаггүй нь жахан чамлалттай л да. Үргэлжийн үргэж мөнхийн мөнхөд улс төрийн эрх мэдл рүү тэмүүлдэг хүнийг л жинхэнэ улс төрч гэж нэрлэдэг юм. А тийм биш бол улс төрийн онлын хувьд тэр хүн бол улс төрч бишэл гэсэн үг. Хэрвээ тэргүүн дэд дарга баяр цогтоор өдөртүүлсэн ардчилсан сонгуульд оролцвол нэг суур шинжтэй чухал нөлөөлөх хүчин зүйл байна. Тэгэхээр ардчилсан нам эв нэгдэлтэй гэдгээ хэрхэн харуулж за одоо чи би манай танаа фракцсан миний чиний гар хөл гэхээс илүүтэй яг одоо сонгуулийн өмнө их ажил хэрэгчээр асуудал хандаж чадах юм бол ялалт хүлээж аа сайхан уур амьсгал байж байгаа. Нэг юм болохгүй болохоо нөгөөдөө сонгоод үзье гэдэг л эргэлтийн цэг дээр оршиж байгаа байхгүй. За нөгөө талаасаа сонгуулийн 17 хоног сонгуулийн 12 хоногийн хугацаанд бодлого намын бодлогын байр суурийг танилцуулдаг хугацаа биш ээ. Одоо л хөдлөх хэвээр. Өөрөөр хэлбэл ардчилсан нам дотооддоо хэнийгээ дарга болгоод дотор ямар фракцтай байгаад хэнийг нь нэршүүлэх нь чухал биш байх. Та бүгд нэгдхийн бүр цаашаа давж гараад ирэх 4 жил, ирэх 8 жил ямар бодлогын шийдэл, ямар хувилбар бидэн санал болгож байгаа гэдгийгээ сонгогчдод эртхэн таниулах хэрэгтэй. Яг энэ хүлээлтийн цаг дээр уршиж байна. Тэгэхээр ажиллах үүдэж шүү дээ. Хэрвээ ардчилсан намыг ашиглая гэж биш энд өрөө төлөе гэж бодсон бол энд ардчилсан намын дараагийн үе шилжилтийг ухаалгаар хийж чадах байх. Баяр цогтын намдаа хийх тус нь ялалт биш. Шин залуу үеийг энэ намын толгойд гаргаж ирэх л ажил. Тэр энэ шилжилтийн сонгуулийг л тэр үдэрт гаруулчихна. Намдаа хийж байгаа тэр залуучуудын танилцоо энэ төр нь самсруу хэрэг биш гэж харж байгаа. Мэдээж хэрэг билэгдлийн шин чанартай тогломын хүүхдүүдийн үүд ихэнх нь аргачлал хэлд. Яг үндсэн лидер залуучуудын тарагдааг. Гэхдээ энэний цаана баяр цогтын хэлж байгаа мессеж байна. Залуучуудыг нэгдүгээр эмнэнд гаргах. Сонгуулийн хуваарь тойргоо хэрхэн хуваарлах вэ? Тэрэн дээр ямар математик харагдах вэ гэдгээс багдгүй ардчилсан намын түүхэнд хамгийн дундж наслалтын залуу юу? Жагсаалт гарч ирэх байна. Тэгвэл энэ бол баяр цогтын хувьд ял л та. А хэрвээ дундж наслалт нь 40-оос дээшээ гараад ирэх юм бол ойлгомжтой. Энэ бол баяр цогт ялагдал. За нөгөө улс нөгөө л улс төрч нөгөө л баяр цогт өөр хүн байхгүй гэдэг хүлээлттэй. За гэтэл энэ намынх нь нөхцөл байдлыг хараад үзвэр шин тутамд дахин дахин хилээд байгаа. Арчсан намынхаа.
Манай нэ маш олон лидертэй байх тийм. Хит олон амбицтай. Ерхийсэд болж үзээгүй. Засгийн газар хэрэглэх газар дарга болж үзээгүй. Сайд болж үзээгүй. Улсын их хурлын гишүүн болж үзээгүй. Олон амбицтай лидерүүд улс орнодог айл авчирна. Тэгэхээр үзэх юм а үдчихсэн. Одоо зангидаа сууж ах, дүгнэж сууж ах, хүрээгүй үнэт зүйл рүү чиглүүлээ сууж ах. Хэн нэг энэ нам чи хэрэгтэй л юм шүү дээ. Нэг хоёр сонгуульд ялагдаад эсвэл нэг том дуйлаанд дарагдаад алга болж байгаа хүнийг улс төрч гэхгүй л дээ. Энэ бол сайн дурын сонирхогчдод ил хүн. А харин юунд шантралгүйгээр бодлогынхоо үнэт зүйлийг хамгаалсаар байгаа хүнийг ясны улс төрч гэж мэрэгжлийн хүрээнд дүгндэг юм. Энэ логикоор бол сангаж авын баяр цогт бол жинхэнэ улс төрч хүн мөн юм. Харин дахин итгэл хүлээлгэх эсэх нь сонгогч та бүхний олонхын шийдэх хэрэг юм.